I honestly didn't expect this. Гурван и. Упс, байхгүй шүү. И. B. B. Юу яцгаан манайхаа. Тэгээд ойр дуулцаагүй юм байна. Тэгээ өнөөдөр хэдүүлээ You Laugh You Lose буюу инээвэл хожигдоно гэдэг challenge дахиад хийж үзэх болно. Тэгээ энэ удаад бас арай өөр зүйл хийж үзнэ. Энэ бол амандаа устай байгаа. Амандаа ус хийж байгаа. Тэгээд хөгжилтэй бичлэг үзэж байгаад хийнэ. За тэгээд та нар бас ойрд намайг хаачсан бэ гэдэгт бас бодож байгаа байх. За ер нь бол жоохон амралт авсан. Тэгээ дээрэс нь яг уу нөгөө YouTuber-үүдтэйгээ жоохон холбоотой те, жоохон тоглоод жоохон өөрийгөө chill болгож амраасан байгаа. За тэгээд өөр юмн дээр бас ажиллаж байгаа. За тэгээд өөр сонин сайхан гэвэл мэдээж одоо би төгсөж байгаа тийм ээ. Тэгэхээр сургуулиас авахуулаад өөр өөр юмнууд бол амжуулаад явж байгаа. За. Тэгээ олон талаа юм нуршаад яг уу бичлэг рүүгээ орцгооё. За би энд нэг бичлэг тавьсан байна. Тэгээд эд нарыг бол би арай үзээгүй байгаа. Тэгээд юу зөв хөгжилтэй гэдэг нэг жоох хальт хэсэг эхлэлийг нь үзээд ер нь бол гайгүйг нь сонгоод авцсан. Тэгээд ер нь бол энэ гол нь ус. Би юуцсан хоёр устай нэг нь миний сав, тэгээ нөгөөх нь энэ савтай ус авсан. Сая доороос авчирч ирсэн. Тэгээд би ер нь бол ярихгүй байх шиг манайхаа. Энийг гоожуулахгүйн тулд ер нь жоохон хичээх байх. За ийшээгээ mouse энэ keyboard keyboard руугаа оруулчих бол яах вэ? За. Би ярихгүй шиг үүнээс хойш. Тэгэл спасибо баярлалаа гэдэг хэлчих. Тэгээ чи нөгөө нэг өө хөөе. Йоо. Йоо, тэгэхдээ бас гоё ойлгож чадчих шүү. Тэгээд ус мэдээж энэгээрээ ойр хавиар заваар тулахгүйн тулд мэдээж усаа залгихаас өөр арга байхгүй. Амар одоо цацалтай юм шүү дээ, тийм ээ. За. Үргэлжлүүлье. Аава, бид нар тэнд хайртай шүү. Хайртай шүү. Аава. Хэнтэй яриад байгаа та. Хайртай шүү. Хайртай шүү. Мм. Хүүхдүүд юм чи яагаад тийм хөгжилтэй байд юм болоо? Яа. Гэхдээ guys, энийг битгий сөргөөр хүлээж аваарай. Энэ бол зүгээр хөгжилтэй бичлэг байлаа. За. Дараач YouTube-ийн бичлэг рүү оръё. Хүүшээ хүүхд аллаа энэ тустан хэд өдөр. За марлаа уурлах шиг боллоо. Яа ёо за. 2020 он бол монголчууд бидний хувьд амжилт бүтээлээ баттгасан, алдаа дутагдлаа зассан, эдийн засгаа өсгөсөн, эрх чөлөө, шударга ёсыг бэхжүүлсэн шинэ чиргэлтийн жил байх болно. Он солигдох энэхүү торгон цаг мөчид дархан хилээ манаж байгаа эр зоригт хилчид, энхийн сэхүүл хүмүүсэд улсаа төлөөлөн зүтгэж буй эрэлхэг дайчид, хүн ардынхаа эрүүл мэндийн манаанд зогсож байгаа эмч, сувилагч, эмнэлгийн ажилтнууд, улс орон иргэдийнхээ аюулгүй байдлыг ханган ханган ажил.. Яа. Яа. Тэр зоригоо үзэж байгаад би ийм том бамбаруушь ягаан өнгөтэй бамбаруушь авмаар байна шүү. Хайраа үзэж байна уу? Ядаргаа одоо бүр шипи өгöd юм аа. Ийм хөлдөө төмсөнүүдэд тэгээ шипи өгөхгүй бол наадвал чи мал царайлаад юу ч ойлгохгүй. Тэгэл тэнэг юм шиг өглөө худлаа хайртай шүү чамдаа гээл нэг духан дээр нэг дутуу хөтөө үнсээл тэр төрсөн өдөр өнгөрнө шүү. Би яг мэдэж байгаа байхгүй зоригоо угс. Тийм. Тэгээ зоригод хэлээд байхад ингээд ойлгоод ч байгаа юм шиг ойлгохгүй ч байгаа юм шиг аягүй сонио. Тэгээ би бүр тэгдэг байхгүй чи бүр хөлдүү төмс минь. Тэг яриад байхад ахаа гэчээд хэзээ ч тэгээ биелүүлдэггүй. Тэгээ би бүр чи бүр хөлдүү юм ааш бүр жинхэнэ бүр уумс гэсэн би бүр яах вэ? Би тэрийг авмаар байна. Тэр гайхаад би бүр наа нэг юу байгаад шоконд ороод байдалд орчих байхгүй юусэн. Би одоо маргааш Нэг сэтгэл заяа. Нэг тэргүүн заяа. Энэ ардад ойлгохтой хүн байна уу? Байхгүй. Юу? Энд хүн байгаа мó? Бид Монгол хүн байгаа мó? Төвүүд байгаа.